Мэргэжил бүхэн сайхан. Гагцхүү түүний хэрхэн эзэмшиж эзэн болох гэдэг туйлын чухал. Бид өдгөө мэдээ мэдээллийн 900-д амьдарч хүссэн мэдээлэл авч байгаач хүүхэд залуучуудын мэргэжлийн талаарх ойлголт хомс байдаг нь нууц биш юм а. Мэргэжил сонгох нь ямар нэгэн сургуульд элсэн орох тухай асуудал биш, хүний амьдралын ирээдүйн хувь заяаг тодорхойлж байдаг. Мэргэжлийн сонгохдоо улс ууртай нөхцөлтэй хандаж өөрийн сонирхсан мэргэжлийн хүүхэд залуучууд маш сайн судлах нь зүйтэй юм а. Тиймээс Баянгол дүүргийн засаг дарга мэргэжлийн зөв сонгоцгын өдөрлөгийг санаачлан хэрэгжүүллээ. Эхний ээлжийн сурагчид хууль хүчний байгууллагын ажилтан албагчид ямар төрлийн шалгуурыг даван туулж хэрхэн эзэмшдэг болохыг хууль сахиулахын их сургуулийн үйл ажиллагаатай танилцаж мэдсэн юм а. Тус сургуулийн албан хаагчид сонсогчид өглөө бүр 8 цагт нэгтгэлээ хийж Монгол улсынхаа төрийн талбайг өндөлж төрийн дуудлаа ихшгэлүүлснээр тухайн өдрийн ажиллаа эхлүүлдэг байна. Төрийн дуудлал ихшгэлэхээс өмнө тогтсон цагтаа ирж жагсаалтаа бэлэн байх нь хамгийн наад захын зарчим болох нь эднээс тодорхой харагдаж байна. Сайн байна уу? Манай сургууль хүртэл ирсэнд баярлалаа. Та бүхэн тавтай мэдлэн. Манай сургууль 1934 онд анх үүсгэн байгуулагдчихсан түүхтэй. Төв сургууль, цагдаагийн академи, дотоодын зэргийн сургууль гэдэг олон нэртэйгээр байгуулагдчихсан. Одоо бол хувьсах хөлийн сургууль гэсэн нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За, цагдаагийн сургуульд хүмүүс хэвчлэн орох тухтай байдаг. Дээрээс нь цагдаагийн мэрэгчлэл бол хүмүүс болгоны одоо манай сургуулийн ихэнх хувийг эзэлдэг гэж байгаа зүйлд шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн хэрэг, шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн сургууль, эхний сургууль, онцгой хөдөлгөөний сургууль гэсэн гурван сургууль нэгдэж орж ирсэн. Хамгийн дээд ононоос эхэлж ахсдаг. Энэ бол жагсах хамгийн одоо чухал асуудал байдаг. Жагсаад 6-аас нь дээгүүр гарсан хүмүүс шалгалтанд орох боо ирэх үүсдэг. Энэ бол зөвхөн сургууль хизээд орчиж байна гэсэн үг биш. Шалгалтанд орох ирэх үүсээд би балтрын сорил. Тгээс сэтгэл зүйн сорил. Эмнэлгийн одоо үзлэгт байгаа хамрагдана. За тэгээд дахиад мэдээж ур чадвар ирэх сорил гэсэн юм. Дөрвөн шат сорилтыг өгөөд эдгээртээ тэнцээд дахиад 6-аас нь дээгүүр жагсаад энэ ингээд тоогоороо дээрээс авах болоод манайс бол тэнцэж ордог юм. Бага шүү. Тэгээд бас карантин гэж 45 оны зэргийн албад үзүүлж байгаа хэрэг үү юм. Ерөнхийдөө зэргийн алба хааж ийх гэсэн үг тийм карантинд явдаг байгаа. Тэгээд энэ зэргийн анхны шатны сургалт гэж ярьдаг. Энэ зэргийн анхны шатны бэлтгэл сургалт олон хүмүүс шантарч буцдаг. Тэгээд энэ албыг яг энэ зэргийн зэргийн тангараа өргөөд карантиныг давсан тохиолдолд манай сургалтад орох хэрэг нь бүрэн нэгдэж байна гэж ойлгож байна. Хууль сахиулгын сургуулийн онцлог давуу талуудыг цагдаагийн сургуулийн сургалтын арга зүйж, цагдаагийн хошууж амар жаргал сурагчдад дэлгэрэнгүй мэдээлэл өгч тэдний сонирхсан асуултад хариуллаа. За, манай сургуулийн нэг онцлог нь юу юм гэхээр зэрэг ялангуяа аюулгүй байдлын бакалаврын хөтөлбөр суралцж байгаа оюутнууд төгсөө шууд 100% ажлын байртаа болдог. Өөрөөр хэлбэл төрийн захиалгаар бид оюутнуудыг бэлддэг гэсэн. 4 жил суралцахдаа үн төлбөргүй суралцсан. Ямар нэгэн төлбөр төлөхгүй, хувцсны төлбөр төлөхгүй, сургалтын төлбөр төлөхгүй. А ганцхан эрхцөө хөтөлбөр буюу энгийн хөтөлбөр сурж байгаа оюутнууд бол сургалтын төлбөрөөр төлөө суралцдаг ийм онцлогтой. Цагдаагийн хөтөлбөр ганцаараа 6 жилийн сургалттай. 6 жил сурж ийж цагдааг албаа авч болно гэсэн үг. 2.5 жил танхимд сураад
Дараа нь 2 жил цагдаагийн байгууллагад гэмтрэх нийтийн өвчин хамгаалалт үйл ажиллагааны чиглэлээр 2 жил цалинтай ажиллаад тэгээ буцаж ирээд 1.5 жил сураад цагдаад офицер болох ийм одоо хөтөлбөр хэрэгжиж байна. Улмаар сурагчдыг тээврийн цагдаагийн албаны бүтэц зохион байгуулалт, нийслэлийн замын хөдөлгөөний хяналт, хамгаалалт, техник замын хяналт, жижигүүрийн шуурхай удирдлагын хилтэс, дүүргийн замын цагдаагийн хилцэн үйл ажиллагаатай танилцсанаар энэ өдрийн өдөрлөг хөндрөлсөн юм а. Хувьс хуулийн их сургууль нь ерөнхийдөө олон улсын стандартар хөгжсөн гэдэг үгээрээ маш их таалагдсан. Тэгээд орчин нь болон одоо сургуулийн үйл явц тэгээд ингээд үндсэн сургуулиуд байдаг багц нь гэдэг нь бас их таалагдсан. Одоо ингээд эсэлтийн шалгалт өгөөд ороод цаашаа суралцаад цаашаа явхад бас ингээд одоо бакалавраар төгссөн тохиолдолд бүрийн ингээд ажлын байртай гэдэг нэг нэгэн том боломжууд олгож байгаа нэг таалагдлаа. Сурагчдын хамгийн одоо том тулгунтсан асуудлууд гэвэл хамгийн түрүүнд мэрэгчлээ сонгох асуудал байдаг. Тэр яг энд ирэхээс өмнө анх хувь цохиулгын их сургууль гэхээр за зөвхөн дөрөнгө хувцсан мөсөөд зөвхөн хичээл их сургуулийн суралцахаар одоо суралцдаг гэж бодлоо гэсэн чинь хагас сэргэлжлийн байдлаар явж одоо мөн олон улсын харилцаа, эрсэн харилцаа гэх мэтлэнгэр маш олон зүйлүүдээр салаач явдаг чиглэл нь үнэхээр их таалагдлаа. Өнөөдөр хувь цохиулгын их сургууль дээр ирээд өглөөнөөс хоолоод өдөр хүртэл яг нэгдэлт тэгээд дараачийн зохион байгуулалт тэгээд сэргэлжлэл хагас сэргэлжлийн байдлын зүгнөөс нэг таалагдсан. Тэгэд би өөрөө хувь цохиулгын их сургуульд орох гэж боддог. Тэгэд яг ямар чиглэлээр яг яаж сурвал тэгээд яг аль хичээлээр бол орохыг мэдчихлээ. Сурагчдын дунд цагдаа болох хүсэл мөрөөдөлтэй олон сурагч байсан бөгөөд бүтэн өдрийн турш ирээдүйн мэрэгжилтэйгээ танилцаж бэрхшээлтэй бөгөөд онцлог давуу талуудыг мэдснээр тухайн мэрэгжлийг дахин сайн судлах боломжийг олгож байгаагаараа энэхүү өдрлөг онцлог гэдгийг дуулахад таатай байна. Харин 2 дугаар хэлийн сурагчдын танилцах байгууллага Баянгол дүүргийн цагдаагийн 1-р хэлтэс байлаа. Хүүхэд залуучуудын хамгийн их мэддэг, түнжлэн эзэмшихийг хүсдэг мэрэгжлүүдийн нэг бол цагдаа. Мэрэгжил бүхэнд онцлог бий. Эсэргээрээ бэрхшээлтэй зүйлүүд ч олон. Тиймээс энэ бүхнийг сурагчдад эртнээс таниулж, мэдүүлэх үүднээс мэрэгжлээ зөв сонгоцгоё яйныг Баянгол дүүргийн засаг дарга санаачлан хэрэгжүүлж байгаа хэлээ. Ингээд цагдаа хүний альбом үүрэг өдөр тутам хэрхэн явагддаг болохыг сурагчдад танилцууллаа. Мэргэжлээ сонгох тийм үү цагдаагийн байгууллагын үйл ажиллагаатай сонгох танилцах зорилгоор та бүхэн өнөөдөр манай хэлтсээр ирсэн байна. Тэгэхээр Баянгол дүүрэг нь нийтдээ 23 хороотой Баянгол дүүргийн нутаг дэвсгэр. Тэгээд 23 орноос 13 хорогийн манай хэлтс хариуцдаг. За дүү хүн амын тоо ихсэн. Одоо Улаанбаатар хотод хүн амын одоо шилжилт хөдөлгөөн ихсэн хүн амын нэгтрэл ихсэн учраас дүүргүүдийг одоо дандаа 2 цагдаагийн хэлтстэй байхаар ингээд шийдвэр гараад зохион байгуулад дүүргүүд ихэнх дүүргүүд 2 хилцтэй. Зарим бүр хүн ам ихтэй Баян зүрх, Сонгон айхын дүүргүүдэд бол 3 хилцсэн үйл ажиллагаа явуулдаг. Хамгийн анх бол 1952 онд манай хилц цагдан сэргийлэх 3 дугаар анги гэдэг нэртэйгээр байгуулагдсан. Цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалт бол тухай бүр нөгөө хүн амын нэгтрэл, нийгмийн хөгжил бүх юмаа дагаад ингээд цаг үеэд дагаад ингээд өөрчлөгдөж, шинжлэхдээд явж байдаг. Хамгийн сүүлд 2017 оны 6 сарын 30-ны өдрөө цагдаагийн ерөнхий гадрын дарганы тушаалаар манай хилцийн бүтэц оронтойг баталж өгсөн байдаг. Тус хилцэн 208 алхагчтай 7 энгийн ажилтнтай ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Мэргэжлийн сонгох гэж би хүүхэд залуучууд мэргэжлийн тухай мэдээллийг авах явцдаа нийгэмд оруулах хувь нэмэр ач холбогдол, давуу тал улмаар гарч болох хүндрэл бэрхшээл, эрсдэлтэй талуудыг ч судлах нь чухал гэдэг нь эндээс харагдаж байна.